За эрхэм гүшүүдээ. Монгол улсын үндсэн хуулийн 25 дугаар зүйлд өршөөл үзүүлэх шийдвэр гар хонцгой бүр эрх зөвхөн улсын их хурлд хадгалагдана гэж заасан байдаг. Улсын их хурл 1996, 1996, 2000, 2006, 2009, 2015 онд нийт 6 удаа өршөөл үзүүлэх хууль баталсан. Энэ бол 7 дахь удаагийн өршөөл үзүүлэх хууль болж байна. Өмнөх өршөөл үзүүлэх хуулиудаар 1991 онд нийт ялтны 27% суллагдчихсан. 10% нь эдлээгүй үлдсэн ялаас ахсуулсан. 1996 онд 3.3%-ийг суулдаж, 1.4% нь ялаа багасгуулсан. 2000 онд 14.6% суулгадж, 13% нь ялаа ахсуулсан. 2006 онд 30.8% суулгадж, 19.5% нь ялын хугацааны хөнгөлт эдэлсэн. 2009 онд 31.9% суулгадж, 10.8% нь үлдсэн ялаас ахсуулсан. 2015 онд нийт ялтны 54.9% нь өршөөлөвөлд хамгарсан байна. Энэ удаагийн хуулиар 3.6% суллагдаж 8.9% нь 20 хэлийг зорчих эрхийг хасах ялаар сольж 4.5% нь 20 хэлээс 2 жилийн хасгаар шийдвэрлсэн байсан. За өнөөдөр ингээд эцсийн өөрчлөлтүүд оруулж энэ тоос нэмэгдэж байгаа. За өршөөлийн хуулийг баталж байгаа нь хүнлэг инэрэнгүй ах үндсэн хуулийн зарчмыг баримтласан. Энэ бол инэрэнгүй ясны хууль зүйн зарчмыг баримтласан гэсэн юм зарчим байна. Төр өргөндөө гэмт хэрэг үүснийхэн төлөө хуулийн дагуу ял шийдэгдэл оноодог. А бас уучлан өршөөдөг гэсэн хэрэгжүүлсэн. Гэхдээ энэ төрийн өршөөлөө дааж 20 хайлаа суллагдсан болон өршөөлт хамрагдсан нийт иргэд маань төрийн хуулиудад дэдэлж хуулийн дор амьдрах үүрэгтэй гэдгийг сануулж хэлье. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн дээд комиссарын газраас гаргасан COVID-19 цаг үед төр засгийн зүгээс иргэний эрх чөлөө хасах цагдаан хорих явдлыг аль болох багасгах, хорих байгууллагууд хоригдж байгаа хоригдлуудын тоог бууруулах, хорих ялаас өөр төрлийн хариуцлага оногдуулах, хөнгөн эмтэрг үйлцэн болон өндөр настан, суур өвчтөй хүмүүс, эмэгтэйчүүд хүүхдүүдийг өршөөн уучлах уриалга гаргасаа. Энэ уриалгыг бас хэрэгжүүлж байна. Хорих анги байгууллагуудад олон хүн байх нь COVID-19-ийн цар тахалд тархах нөхцөл болж эрхээ хасуулсан ч гэлээ иргэн хүн амь насаа алдах эрсдэл үүсж байгааг харгалцаа. Хүний эрхийн үндэсний комиссаар сар тахлын үед 20 хэл ядалж байгаа 55-аас дээш насны эмэгтэй, 60-аас дээш насны эрэгтэй, хөхүүл хүүхэдтэй, хөгжлийн бэрхшээлтэй өсвөр насны хүмүүсийг үйлцэн гэмт хэргийн шин чанар, ял эдлсэн хугацаа, ял эдлэгчийн засрал хүмүүжил зэргийг харгалзан өршөөл үзүүлэх асуудлыг судал шийдвэрлэх саналыг улсын хурлд засгийн газар тус гаргасан. Тулгар төрийн 2230 Их Монгол улсын 815 ардын хувьсгалын 100 жилгээд түүхэн тэгш айнууд тохиож байгаа зэрэг нөхцөл байдлыг харгалзаж энэ өршөөлийн хууль гарч байна. Нэг зүйлийг тэмдэглэж хэлэхэд ФАТ буюу олон улсын санхүүгийн гэмт хэрэгтэй тэмцэх байгууллага Европын Холбооны өмнө Монгол улсын хүлээсэн үүргийн дагуу мөнгө угаах, татвар төлөлтөөс зайлсхийх, хулгайлах, дээрэмдэх, заллах, хөрөнгө завших, хүрээлэн буй орчны эсрэг зэрэг гэмт хэргийг өршөөлд хамааруулаагүй. Өнөөдрийн хилцүүлгээрч гэсэн хүчинтэх болон нийгмийн анхаарлыг татж байгаа олон зүйл ангиудыг өршөөлийн хуулиас гаслаа. Авилга алан тушаалын гэмтрийг өршөөлийн хуульд хамруулаагүй. Үүнтэй зэрэгцэн Монгол улсын хурлаас дагалдж гарах тогтоолыг баталжээ. Энэ бол гарч ирсэн хүмүүс ахаад гэмтрэгт орохгүй байх, нийгэмшүүлэх, гэмтрэгээс урчин сэргийлэх, ажлын байраар ханх энэ чиглэлийг гаргалаа. За бас энэ ялтай байдлыг ялгамжаатай тогтоохгүй байх, хэргийг нэг мөр бүрмөсөн шийдвэрлэх ийм агуулгуудыг оруулсаа. Монгол төрийн өршөөлт хамрагдж буй иргэдтэй төрийн хуулаа чан захиж, үнэн шударгаыг эрхэмлэж, ажил хөдлөмөр эрхлэн, эгэл жирийн иргэдийнхээ дунд аз жаргалтай амьдрахыг, нийгэмдээ хариуцлагатай байхыг хүсье. За ингээ өршөөлийн хуулийг батлаа. Өнөөдрийн